Хог хаягдлын салбар тогтцол үйлчилгээний салбар хог дахин боловсруулах англи ялгахтай холбоотой асуудлуудыг шийдвэрлэхэд шинчлэн батлуулсан нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хууль томоохон дэмжлэг болно. За мөн тус салбарыг хөгжүүлэхэд шаарлалтад төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх төсөв санхүүгийн их үүсвэрийг шийдвэрлэхийн тулд бодлогын түвшинд анхаарч ажиллана гэдгийг хотын дарга онцоллоо. Чаддаг усууд нь чаддаг ажиллагаа хийх ёстой гэдэг ийм л одоо байр суурьтай байгаа. Энийгээ цаашлах байрна. Эхнээсээ чи юм бэ? Тэгэхээр энэ зохицуултыг хийж өнөөдөр Улаанбаатар хотын тулгамж байгаа асуудлыг хэдүүлээ одоо хамгийн анх шатндаа тулгамж байгаа асуудал бол хог нийл асуудал. Гэхдээ Улаанбаатар хот бол одоо энэ хотчих соёлд одоо манай хотын иргэд суралцах хэрэгтэй. Энийг дүрмээр нь шахнаа, стандартаар нь шахнаа, хуулиар нь шахнаа. Мөн хог хэвлэлийн менежменттэй холбоотой үйлчлэгийг цахим хэлбэр шилжүүлэн мэдээллийн урсгалыг нэгтгэх бөгөөд ингэснээр тус салбартай холбоотой хүнд суртал дарамт шахалт багасна гэдэг хэллээ. Татраас чөлөөлт байхгүй бол энэ компаниуд хаягддагч түүхийг цуглуулад тэрүүгээр дахин босруулад бүтээгдэхүүн үйлдвэрлээд зах зээлд буцаага зардаг. А тэрнийхэн төлөө усад нөөц төлчдөг, усад татраа ингэ төлнө гэдэг бол зүгээр шууд энгийн талх үйлдвэрлэдэг бизнестэй шууд өрсөлдөх болчихж байгаа. А гэтэл талх үйлдвэрлэдэг, арх үйлдвэрлэдэг, усамдаа үйлдвэрлэдэг бизнестэй харьцуулшгүй ашиг олж чадахгүй байхгүй. Тэр маш бага ашиг олж ин дээрээс нь татвар төлчгөр энэ салбарын хөгжил өөрөө явахгүй гацаад байна гэдэг. Хамгийн ихээр тулгамдж байгаа асуудлыг тоомлвол хог ангилан ялгах цуглуулах, тээвэрлэх чиглэлд ажиллаж байгаа ажилчдыг урамшуулдаг бах, хог дахин боловсруулах чиглэлээр үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийг тодорхой хэмжээнд татвараас чөлөөлдөг зэрэг саналуудыг тус уулзалтаар гаргалаа.